Хөтөлбөрийнхөө дараагийн хэсэгт анхаарлаа хандуулно. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх, Монголын үйлдвэрчний эвлийн холбооны ерөнхийлөгч Хамгалан Баатар тэргүүтэй удирдлагуудыг хүлэн авч уулзлаа. Сардагалын хүнд цаг үед үйлдвэрчний эвлэлтэй хамтран ажил эрхлэж байгаа хүн бүрийн эрх ашгийг хамгаалахад дэмжиж ажиллахан ерөнхийлөгч илэрхийлсэн байна. Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байхдаа ерөнхийлөгч Хүрэлсүх хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлаар батлуулахад хүчин чармайлт гаргасныг үйлдвэрчний эвлийнхэн онцоллоо. Цаашдаа энэ хуулийн хэрэгжилтэнд анхаарах нийгмийн даатгалын багц хуулийн төслийг улсын хурал одоогийн хост ордуулахгүй батлахад анхаарахыг хүсэж байсан юм. Хөдөлмөрчин олон түмний эрх ашгийг хангах, хамгаалах, энэ цалин хөлс нийгмийн хамгаалыг бэхжүүлэх тийм ээ, ажлын байраар хангах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг сахин хамгаалах, хөдөлмөрөө шударгаар үнэлүүлэх тийм ээ, энэ олон асуудлууд дээр бас одоо үйлдвэрчний эвлэлийн байгууллага хамт олон та бүхэндээ би хамтарч ажиллах ёстой гэж одоо бодож байна. Эрх сарын ихэр зохион байгуулах сар дахлын эсрэг төр хувийн хөвчлийн зөвлөгөөнд Монголын үйлдвэрчний эвлийн холбоо оролцож байр суурийн илэрхийлэх нь зүйтэй гэж ерөнхийлөгч хэллээ. Монголын үйлдвэрчний эвлийн холбооны төлөөлөл, үндэсний бүтээмжийн хөдөлгөөнг өрнүүлэх, төрийн өмчит болон компаниуд ажилчдаа хувьцаа эзэмшүүлдэг бах, боловсролын салбарынхны цалинг дундаж цалингийн хэмжээнд хүргэх, нийгмийн асуудлыг шийдвэрлэх зэрэгт дэмжлэг үзүүлэхийг хүслээ. За, Сингапур гамшигаас хамгаалах бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэм